За, сайн байцгаана уу. 30 өдөр 10 сарын challenge ийн маань 16 дахь дугаар болж орох байх магадгүй. Хэнтий аймагт ирээд наадам болж байгаа. Наадмын маань ерөөсөө 2 дахь өдөр нь болж байна. Өнөөдрийн хийх гэж байгаа миний бизнес юу вэ гэхээр мэдээж та бүхний маш сайн мэддэг нөгөө мөстэй кола. А дээрэс нь мэдээж тоглоом тоглолно. А тэр нь ямар тоглоом бэ гэхээр одоо Монголын үндэсний нөгөө нэг шагаан арва гэж бүгд мэдэх бах те. 13 дугаар зууны үед их хаадууд өргөөндөө тоглодог байсан тийм тоглоом юм байлээ. Одоо тэрнээс хойш хожим нь цэцбэргнээс шалгадаг нэг тийм тоглоом болж хувирсан байгаа. Тэгээд ямар ч тааш өчигдөр би болохоор би өөрөө бас маш сайн мэдэхгүй шагаан арваны хүүхдүүд те. За, яг одоо та хэд дээр гоё нэг шагаа харваад энэ чинээс нэг ойрхоноос ч юм уу харваад нэг үзүүлчих гэх үү. Шагаа харах юу нь гоё гэдэг юм? Онхон. Онох нь гоё үү? Аа. Тэгэл нөхөрлөл. Онхон. Онох нь гоё. За, тэгвэл нэг харваад үзүүлчих гэх үү. Сав мавтайгаа ингээд шагаа харваны нэг хашлага юм байд юм бэ? Тэ? За, ингээ өөрийнхөө хашлагаар өөрийнхөө сумаар тавих юм тий. Аа. Янз. За, яста мундаг юм байна. За, баяр хүргэе. За, иймэрхүү ингээд шагаан харвааны одоо ийм Монгол үндэсний уламжлалт ийм тэмцээн ингээд тэмцээнд ороо явж байгаа тий. За, ихэн алтан медаль авсан гэлээ. Улсад чи авсан гэлээ. А аймгийн алтан шагаан харвааны алтан медальтай. Шагаан харваанд уриалбал яаж гоё уриалчихдаггүй. Хүүхдүүдээ шагаа арваарэ. Шагаан харваараа гоё уламжлалт тий. За, ийм гоё алтан медальтай хүүхдүүд айцсан авчих. За, энэ жоохон хүүхд маань хэдтэй хэдтэй хийж? Долоотой. Долоотой. За, 7 настай энэ хүүхэд маань ингээд улсын аваргын хүрэл медальтай бүр мундаг. За, мотроос нага найз авт. За. Гой мөстө код аваарай зөө. Өчтөр ирсэн. За, бороо орсон чи ажиллаа хийнэ ерөөсөө тийм юм ерөөсөө байхгүй. За, мөстө код байна. Адми орой болж байна. Тэгээ ерөнхийдөө бол бизнес ин гэдэг бол нэлээд амаргүй юм аа. Миний challenge ерөнхийдөө бизнес ин гэж бодсон чи бас жоохон хэцүү байдалд орчлоо. Өнөөдөр жоохон бороо ус ороод дээрээс нь жоохон тооцоолоогүй юм болчлоо. Би өнөөдөр нөгөө нэг мөс мөс авах байсан бохгүй юу? Мөстэй кола зарж байгаа байхгүй юу өнөөдөр. Тэгээ мөстэй кола зарж агаад тэрэн дээр мөс авах байсан. Тэгээ мөс ерөөсөө аваагүй жаа мөс маань дуусаад яг нөгөө нэг оргил үеүд дээр нь юу яаж чадсангүй. Колагоо борлуулж чадсангүй. Тэгээ яг хав туршлагагүйчлаа. Өнөөдөр аймгийн төвөөр нэлээд мөс хайж явсан. Тэгээ үнэхээр мөс олдоогүй. Тэгээд нөгөө нэг аягтай мөс өгдөн шүү дээ манайхаа нөгөө амар үнэтэй одоо яг дэлгүүрт байдаг аягтай мөс. Яг тэрнээс нь нэлээдийг аваад тэгээд ер нь бол жоохон шатмар айдаал байсан шүү манайхаа. За, яг яг. За, ингээл ингээд манай дүүнер ингээд кола авах гол ирж байна. За. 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 Баярлаа. Баярлаа, сайхан надараа. За, энэ мэтчлэн ингээл зараа зогсож байна да. Одоо нар жаргацсан. Өнөөдрийн ингээд наадам ер нь дуусч байна. Одоо тийч бүхийн одоо шөвгийн дөрөв барилдчих шиг байна. Одоо наадам ингээл ер нь дуусч байгаа юм байна. Ер нь ямар амархан юм бэ те. Ямар ч тач 8 бизнес хийж оролдож үзлээ. Ер нь бол болохоор юм байна. Жохон туршлагагүйчлаа. Мөсгүй байлаа. Дээрэс нь бороо орлоо. Жохон хамаг юм жохон урслаа. Гэтэ зүгээрээ. Хэдүүлээ дараа нь яг энэ үйл явдал дууссаны дараа мөнгөө тооцож үзээд тэгээ бичлэгэндээ оруулна. Баярлалаа. Сайхан надараа миний Монголын арт түмний. Хүү маань сая нэг хальт тоглоом тоглуулсан. Тэ? За, мөстөг колоо шүү. За, мөстөг колоо, мөстөг колоо. Үе, ойлоо өндрөө үзгүү. Дааш үрээ тэр. За, надтай энэ хүүхэд өндрөө үзэх гэж ирж байна. Өндөр үзье. За, өндрөө үзье нааш. За, энэ өндрөө. Оо, би 14-тэй. За, чи бол надаас өндөр юм байна. За. Тийм ээ. Би За, чи намхан ямар намхыг аажуугаар өнгөрснө өөрөө намхан байдаг. За. За. За, мөстөө кола аваарай. Ердөө ганцхан мөстөө кола болсон. Аавны шууд бичлэгийг голлох ойлоо. Яа, за за. За, хүчээр авахлаа да энэ хүүхдээр хараг. За, энэ хүүхд ямар ч гэсэн мөстөкол авахар болсон шүү. За. Сар шиндэнэ сайхан надарай. Биш ээ. Биш ээ. Биш ээ. За, баярлалаа. Сайхан надарай. За, баяртай, сайхан надарай. За, энэ аймгийн одоо сайхан найдан бодлоо, сайхан надарай. Тэгээд тэгээд like, subscribe дараарай гэж хэлье. За, баярлалаа. Нэг айраг зараад байгаа болохоор тэрнээс нь авыг аавч аавд өгөөд тэгээд юусан. Минь маш их баярлсан. За, like дараад subscribe дараарай. Миний бараг сүүлийн колог авч байгаа шүү заяа. За, баярлалаа. Баярлалаа. За. Хэнтэй аймгийн хүмүүстэй сайхан надарай гэж хэлье. За, баярлалаа.